Сайн байцгаана уу? Ингээд Өмнөговь аймгийн насан турш сургалтын төвөөс Өмнөговь аймгийнхаа чагаан холбоотой хамтарч ажиллах өнөөдөр гэрээнд гарын үсэг зурлаа. Тэгээд энэ насан туршийн суралцахын төвөөс өнөөдрөөс эхлээд бид нар бүх насны иргэдэд, залуучууд, хүүхэд, ахмадуудад одоо энэ чагаан холбооны энэ сайхан харвааны талаар сургалтуудыг зохион байгуулна. Энд бол манай өмнөговчууд маш их сайхан хамрагдаж ирэхийг хүсэж байна. Тэгээд энэ чагаан харваа нь бол өнөөдөр монголчуудын сайхан энэ өв уламжлалыг өвлүүлэн үлдээх, монгол хүний дархлаа, Монгол улс оршин тогтнохын ийм баталгаа болсон ийм сайхан өв уламжлалаа. Тэгээ энийг түгээн дэлгэрүүлэхэд манай насан туршийн суралцахын төвөөс энэ холбоотойгоо хамтарч өнөөдөр энэ ажлыг эхлүүлж байгаадаа маш их таатай байна. Тэгээд чагаан холбооны хамт олондоо маш их талархснаа илэрхийлье. Бид бүхэнд бас дэмжлэг үзүүлж энэ хашлага сум ингээд бас тодорхой хэмжээний юмар дэмжлэг үзүүлсэнд маш их талархаж байна. Тэгээд бид бүгдийн хамтын ажиллагаа цаашдаа улам өргөн дэлгэр болж олон олон мэргэн харваачид Өмнөговиос төрөх болтугай. Баярлалаа.